Хяналт шалгалтыг төвийн 6 дөрөвтүүл ажиллагаа явуулдаг 45 аж ахуй нэгж 389 иргэнийг хамруулжээ. Шалгалтын явцад 1053 хайрцаг тамхиг хураа авч улсын орлого олгож, за 4 аж ахуй нэгж 22 иргэнд 3 сая гаруй төгрөгийн торгуулийг ногдуулсан байна. Шалгалтаар зөвшөөрлгүй цэгт тамхи худалдах зөрчлөө нийтлэг илэрсэн бөгөөд орон сууц, сургуулийн ойролцоо хүнсний дэлгүүр, төргүй үйлчлэгийн нэцөөг болон гар дээрээс ширхэглэн худалдаалж байгаа нь тогтоогдсон байна. За хяналт шалгалтаар ерөнхийдөө энэ зөвшөөрлгүй худалдаа үлч тамхи худалдаалах асуудал бол бас нэлээдгүй илэрсэн байгаа. А мөн энэ сургуулаас 500 метрийн зайд бас тамхи худалдаалах зөрчил дутагдал бол бас нийтлэг илэрсэн байгаа. А ерөнхийдөө ингээд бид нар энэ шалгалтын дүнг базаад үзэхэд бол шалгалтын явцад орон сууцны орд сургуулийн ойролцоо тамхи худалдаалах зөвшөөрлгүй тамхи худалдаалах а мөн тамхи ширхэглэн зарах зөрчил бол бас нэлээдгүй байгаа нь бол илэрсэн. Шалгалтын үеэр илэрсэн тамхинуудыг улсын орлого болгож бүгдийг нь устгалд оруулжээ. За ерөнхийдөө бид нар бол энэ шалгалтын хугацаанд бол нийтлийн 6 дүүрэгт бол цагдаагийн ерөнхий газартаа хамтраа шалгасан. Шалгалтаар нийтдээ 2.7 сая орчим төгрөгийн тамхиг бол хураач авсч иргэн аж ахуй нэгж байгууллагуудад бол 3 сая гаруй төгрөгийн торгуулийн арга хэмжээ авч ажилласан байна. Тэгээ тамхиг бол улсын орлого болгож иж байхгүй хуулийнхаа дагуу журмынхаа дагуу энэ хураагдсан тамхинууд бол устгалд ордог юм хуультай. Шалгалтаар зөвшөөрлгүй цэгт буюу орон сууц сургуулийн ойролцоо хүнсний дэлгүүр түүцээр тамхиг ширхэглэн худалдаалж байжээ. Шалгалтын дүн одоогоор эцэлж гараагүй. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын жилийн 5-р сарын 31-ныг тамхины хууль бус худалдааны эсрэг тэмцэх өдөр болгон зарласан байдаг юм. За иймээс хуулийг хэрэгжүүлж тамхиг ширхэглэхгүй байх 21 нас хүрээгүй хүнд худалдахгүй байхыг цагдаагийн байгууллагаас хатуу анхааруулж байна.